Ажлын хэсэг, ажлын дэд хэсэг их олон хоног маш сайн ажиллаж байгаа гэдгийг би бас зөвөрөд хэлмээр санагдаж байгаа юм. Энэ шүүхэн тухай хууль 2020 оны 4 сард өргөн баригдаад түүнээс хойш 2 парламент дамжаад 2 чуулган дамжаад ингээ хилцэгтэй явж байгаа юм хуулиа. За сүүлийн үед бас энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр шүүхтэй холбоотой, энэ шүүхэн хуультай холбоотой асуудлаа нэг буруу тийш ойлголт яваад байгаа юм. Ерөнхийлөгч ирэх мэдлийг одоо булааж авч байгаа улсын их хурал, ялангуяа улсын их хуралд олох гэдэг нэг юм бас яригдээд байгаа. Бид өнгөрсөн онд нэмэлт өөрчлөлт хийсэн үндсэн хуулиараа шүүхийн тухай өөрчлөлтөн дотроо энэ шүүхийг хараатус суулгахтай холбоотой асуудлыг оруулсан юм. Тэгээ үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийн дагуу л хийгдэж байгаа зүйл. Ер нь өнөөдөр бол энэ шүүхийн тухай хуулиар бол шүүхийг яаж хараат болгох вэ? Хараат бус болгох вэ? Аа шүүхийг яаж хариуцлагатай болгох вэ шүүгчиг гэдэг ийм л асуудлыг л энэ хуулинд тодорхой зааж өгсөн байна. Тийм учраас би бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу хийгдэж байгаа ийм томоохон эрх зүй шинжил юм а гэдгийг би хэлье гэж ингэж бодож байгаа юм. За асуулт нэг зүйл байна. Ажлын хэсэг бодвол ярилцсан болов уу гэж бодож байна. 2013 онд төлөө 14 онд нэг шүүгч нарыг чөлөөлөө буцаагаа томлогдохт нэг 17 шүүгчийн асуудал байдаг юм а. Томлогдоог үлдчихсэн. Тэр томлогдоог үлдсэн шүүгчдийн асуудлыг ер нь ажлын хэсэг ярилцсан уу? Цаашдаа энэ хуйланд болон хууль дагж байгаа энэ журмуудад тогтоолуудад тэр 17 шүүгчинтэй холбоотой асуудал ер нь тогтсон гүшүүн 1 минут юм. Бодвол ажлын хэсгээр би ярьсан болов уу гэж ингэж бодож байна. За нөгөө талаас нь шүүхийн ерхий зөвлөл эн чинь нэцэн хилцүүлэг болчиход байгаа юм аа. Ер нь тэгээд мэдээж нөгөө томилдог субъект 2017 онд өөрчлөгдсөн сонгуулиар ерөнхийлөгч. Тэрний дараа тэр 17 шүүгчийн асуудлыг дахиж ерхий зөвлөл нь шүүхийн ерхий зөвлөл ярьж ерөнхийлөгчд өргөн мэдүүлэх ийм оролдог гэдэр хийсэн юм байх юм болов уу юм болов гэдгийг би бас тодруулъя гэж бодож байгаа. Баярлалаа. За баян. За Нямбатар Гишгэгийн Нямбатар Гишгэ. За 2013 онд шүүхийн багцуул батлагдсантай холбогдуулж тухайд ажил үргээ гүйцэтгэжсэн бүх шүүгчдийг нэг өдөр Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар чөлөөлж буцаас томлохдоо 13 шүүгчийг эргүүлж томлоогүй юм зүйл болсон. Энэ бол тухайд хуульчид шүүгчид юу гэж харж байсан бөгөөд бусад шүүгчдэд тийм дохио санамж өгөх зорилгоор ийм үйлдэл хийлээ гэдэг ийм зүйлүүд явагдсан. За эдгээр шүүгчид эргэж томлогдох хүсэлтэд шүүхийн ерхий зөвлөл Монгол Улсын үндсэн хуулийн ЦИЦ захиргааны эргэн шүүхүүдэд удаа дараа хандсан. Альж байгууллагууд нь асуудлыг шийдвэрлэхийг орхисон. Сая бид бүхэн ажлын хэсгээр ярилцаад энэ шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөх хуулиндаа нэг зүйл оруулад энэ 13 шүүгчийг энэ хуулийн дагуу шинээр байгуулагдах шүүхийн ерхий зөвлөл дахин томилуулахаар Монгол Улсын ерөнхийлөгчд өргөн мэдүүлэх ёстой гэсэн ийм заалт оруулъя гэд миний би санал хураалгасан. За арамсалтай ажлын хэсгээр болон байнгаараа чуулганы нэгдсэн уралдаан дээр энэ санал дэмжигдээгүй явцсан байгаа. Одоо энэ хүмүүс дэрөөсөө дээшээ тэнгэр хоол доошо газар хатуу байгаа. Энийг бас одоо хөндөж ярьж байгаа тоог дараад баярлалаа. Тэгээд энэ асуудлыг бол одоо бид дугнаа нэг мөр шийдчмээр байгаа. Энэ хүмүүс одоо Монгол Улсын хууль шүүхийн бүхий л тогтолцоонд хандаад үтцсэн. Тэгэхээр ажлын хэсэг дээр юу гэж ярьсан бэ гэвэл ЦЭЦ дээр энэ асуудлыг их хурлын нэр бүхий гишүүд хандъя. Тэгээд ЦЭЦ шийдвэр гаргаад дараагийн ерөнхийлөг одоо байгаа ерөнхийлөгчд энэ ЦЭЦ-ийн дүгнэлтээр энэ шүүгч нарыг томилуулахыг даалгая гэсэн ийм процесс явуулъя гэж яриад олонхын санал авч дэмжигдлгүйгээр орхичиход байгаа. За Батмрын хөөр гүшүүн
Байнгаро, ажлын хэсэг. За, баярлалаа. Энэ шинэгээр ажлын хэсэг гэдэг нь тэгээ. 2013 онд 13 шүүгч Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлагаар төлөөлөгдөв. Монгол Улсын үндсэн хууль заасан үндслэлээр чөлөөлөгдөвгүй. Өөрөөр хэлбэл тэдгээр 13 шүүгчийг чөлөөлсөн ерөнхийлөгчийн зарлагт хууль зүйн үндслэл байгаагүй. Тэр утгаараа энэ бол Монгол Улсын үндсэн хууль ерөнхийлөгч зөрчлөө гэдэг агуулгаар тухайн үед миний би иргэнийхээ хувьд энэ 13 шүүгчийг чөлөөлсөн ерөнхийлөгчийн зарлаг үндсэн хууль зөрчсөн бөгөөд Монгол Улсын ерөнхийлөгч үндсэн хууль зөрчсөн асуудлаар цэцэд бас хандж ирсэн тэр иргэн нь бол бий байгаад байгаа. Тэгээд үндсэн хуулийн цэцүүл маргаан үүсгэх үндсэн хууль зөрчөөгүй гэж ерөнхийлөгчийг бол одоо хамгаалж хаацаалсан. За, миний хувьд бол энэ үндсэн хууль зөрчсөн гэдэг итгэл үншил маань одоо хүртэл байдаг. Гэхдээ энийг залруулах ажиллагаа мөн Монгол Улсын үндсэн хуулийн хүрээнд явагдах учиртай. Тэр чухал нь Нямбатар гишүүний саналыг ажлын хэсгээр хүлээж аваагүй. Яагаад гэхээр хууль гаргаж улсын их хурал шүүгчдийг томлохгүй. Тэгвэл улсын их хурал өөрөө бас үндсэн хууль зөрчинө. Ерөнхийлөгчийг шүүгчдийг томлох хэрэг зөвхөн ерөнхийлөгчд байгаа. Тэр утгаараа миний хувьд бол байнгын хороон дээр бол гарт шийдлээ хэлсэн. Өөрөөр хэлбэл асуудлыг үндсэн хуулийн хүрээнд шийдэж болох шийдэл бол байна. Тухайд бол 34-р зүйлийн 2-т ерөнхийлөгчийн зарлиг хуульд нийцээгүй бол улсын их хурал хүчингүй болгоно гэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ асуудал нэгэнт одоо үндсэн хууль зөрчсөн гэж улсын их хурал үзэж байгаа тохиолдолд 2013 оны тухайн шүүгчдийг чөлөөлсөн ерөнхийлөгчийн зарлигийг хүчингүй болгох буюу тэдгээр шүүгчдийн эрхийг сэргээх боломж улсын их хурал байгаа. Тийм учраас энийг бол одоо шийдэх хууль зүйн бол гарцуул байгаа гэж үзэж байгаа. Баярлалаа. Захмаар асуулт тасрахгүй шүү дээ.